Хүний эрүүл мэндэд сөргөөр нөлөөдөө зогсохгүй өвчин эмгэг нэмэгдэхэд хүргэдэг. Хамрын хөндийн үрэвсэл бол маш амархан тусдаг мөн дахин дахин сэтэрдэг өвчин. Хамар нь амьсгалахад орж ирэх агаарыг шүүж дулаацуулж бие махбодод оруулах үүрэгтэй маш эмзэг эрхтэй юм. Тиймээс хүрээлэн буй орчны нөлөөг хамгийн ихээр хүлээн авдаг. Хамрын хөндийн үрэвсэл нь хамар битүүрүүлж амьсгалахад хүндрэлтэй болгодог. Үрэвсэл хамрын салстыг битүүрүүлж өвдөлт, ядаргаа, бие сулрал зэргийг байнга мэдрүүлдэг. Хэрэв цаг тухайд нь эмчлэхгүй бол хамрын хөндийн үрэвсэл нь улам хүндэрч архагшин цаашдаа уушигны үрэвсэл, тархины бүрхүүлийн үрэвсэл зэрэг амь насанд аюултай хүндрэл үүсгэж болзошгүй. Футоши хамрын хөндийн үрэвслийн комбо бүтээгдэхүүнүүд орчин үеийн хамрын хөндийн үрэвслийг эмчлэх шуурхай шийдэл. Уусдаг шахмал нь байгалийн гаралтай найрлагуудтай бөгөөд үүнд Япон Эребетра, Магнолиа цэцэг, дагуур цооргонд хөх хөвс зэрэг орно. Энэ уусмал нь ходоод нь өвчтөй хүмүүст хэрэглэхэд аюулгүй бөгөөд хурдан үйлчилнэ. Хамрын цацлага нь шингэн цацлага бөгөөд үрэвслийн голомтод шууд хүрч цэвэрлэж хамрыг онголгой нээлттэй болгоход туслана. Байгалийн гаралтай найрлагатай бөгөөд аюулгүй дахин сэтрэлтээс сэргийлнэ. Ердөө 1-7 хоногийн дараа та тодорхой үр дүнг мэдэрнэ. Хамрын хөндийн үрэвсэл таны амьдралд сөрөг нөлөө үзүүлэхээс өмнө үрэвслийг нам дарж хэвийн амьдралаа эргүүлэн олж аваарай.